Сайн байна уу? Тэгээд өнөөдөр манай хоёр нэгэн хүний найдалгаар дөөжийн баярын журамтай хөндцлөгөө хөтлөхөөр явж байна. Хамтдаа явцгаая. Мэдэрсэн болохоор өрөөдүүлээ сэтгэл чинь. Сайн байна уу, Аня? Зүрхийг чинь хаягдуулаа. Сайн байна уу, Аня? Оо, за, мэдсэн. Зүзэрлээ шиг хайртай зүрхэнд үлээ. Өөжийн баяраар болзуулаад ийм хүргэж байна. Хөө хүргэж их юм бас тааж үдтэй. Мэдэхгүй яаж одоо хөө хүргэж. Тааж үж. Тааж үждээ. Яа, таагаад авахгүй да. Тааж үж хэн хүргэж байна. Ага минь гардмоо гэж. Хэн юм. Тааж үж. Үнхэ юу биш үү? Тэгээд Аняд бас ийм жагталтай энэ жагтлыг уншиж өгье. За, хайрт агаа минь, сайн байна уу гэж. Юуны өмнө муу дүү нагаадаа ээжийн баярын өдрийн мэнд хүргье. Намайг нас барсан тэр цагаас хойш би таныг ээжтэйгээ адилхан санаж явдаг болсон шүү. Хэдэн хүүхэдтэй чинь цуг алиас тоглоод ороход чихрийн томын боорцгийн амт цайг дүүдэн өгдөг байсныг би ердөө мартдаггүй. Өнчин дүүгөө өрөвдөн санаж явдгийг чинь би сайн мэднэ. Гэвч архи гэдэг аагийн хүүгийн гайгаар та нараа гомдоож явснаа одоо эргэцүүлж бодвол үнээр тайлан ихээр харамсаж байна. Дотнын хайртай хүмүүстэй байнга уучаарлаад байдаг муу дүүгээ уучлаарай, агаа минь. Хайртай агаа минь, миний төлөө бүү алгасаарай. Одоо дүү чинь хүн жонынхоо дунд сайхан явнаа. Хөөрхөн агаа минь, гандан агаа минь, бүжигчин агаа минь, бидэнтэйгээ урт удаан жил хамт байхын тулд биеэ сайхан гамнаарай. Эрүүл энх батж яргаарай. Үүнээ дүү чинь Энхталай Туяагаас ийм жагтал ирүүлжээ. За, ингээд жагтлын газрын бас өөрөө ингээд тэгээд дээрээс сайхан жагтлын газар олдохгүй ингээд өөрөө ингээд хийгээд газар. Баци баг зөнхөө. За, ингээд энэ туслаа гэдэг юм одоо тэрийг нэрээ. Ваа, ээжийн баярын өдрийн яа. За, Туяада баярлалаа. Хоёр дүүдээ баярлалаа. Гоё байна. Бас энэ парыг одоо ачгүйн чамдаа ухаан бас болохоор Ачгүйдээ баярлалаа. Тэр одоо ингээд одоо шөнө тайлан багч нэг талын ахыхаа найдалгаар эгчд нь одоо ээжийн баярын өдрийн за ингээд одоо хүмүүс минь та бид нарт хайр гэдэг хэзээд ундраад баршгүй эрдэм юм хүмүүс бие биендээ өргөлж чаг гаргаж байгаарай. Я.